анханасаа л надад таалагддаг байсан. Үгүй ч. Тэр чинь миний сайнэз. Атад туслах гэсэндээ л тийм хийсэн баг. Иш чааваст. Эстэнх. Ата битгий байл. Их чинь өнөөдөр шөнийн ээлжтэй. Одоо явахгүй л болохгүй. Ойлгосноо. Бэн. Миний яри юусан? Би чамайг оройлт гэртээ үлээлээ штэ. Ирэх юм уу гүм? Угн очно гэж бодож исэн юм аа. Тэгшин чи энд нэг жага ажил гараад. Ямар ажил вэ? Жагагийн нэг ивчнүүд гэхгүй юу? Тэг тэрнийх нь би нэг гинэд муудаад тэгэд битээр энэ гэмтлийн юм дээр ирчээд үжинэ. Тэгээ ягаад цаан чинь хүмүүс дуулдаад байгаа? Үгүй. Дуулах байх тий. Үнэг өвчтөнгүүд нь л яолтчих штэ. Тас та хайрхан зэнийг тусах гэдэг баяртай. Хөөй. Тийм амар хүмүүс аа гэж надад хэлэхгүй яасан юм. Ингээ ч амт мөнгө хэрэгтэй мүү үгүй мүү? Иннээс үр арга байхгүй мүү? Чи намайг одвол энд ирээд удаж байгаа юм байна. Сэн бэ нөө? Танилц зарах гэсэн. 18 дэ. Цамуугийн дэмжлэг. А байна. Өөрөө санхүүгийн дэмжлэг авъя гэсэн үү? Би 30-тай л да. Маргааш хэдэж чамаггүй нүцрүүлэг дөгчихгүй юу? Тэгэл үлээ. За. Затри. Ич не ачин да. Хөөе, та чүшү. Та ч бас эмчнэрийг бодвол арай л өөр юм аа. Хөөе, ер нь манай энэ залуу эмчнэр нэг иймэрхүү баймар юм та. За яз. Хамгийн гол нь таны би дээрдэж бол би их баяртай. Миний ажил, миний мэрэгжил юм да. Нөгөө сарын өмнө таны өгсөн имийг уугаад тэгээд нүхтөө 2 хоног дараалаад унтсан л та. Тийм үү. Харин үрд үр нь отохондоо сайн мэдгэдэггүй лээ. Нэрийн таны нөгөө зөвлөсөн зөвлөгөөг чинь хэрэгжүүлээд хилцэн штэ. Юу зөвлөгөө вэ? Яагав? Нөгөө залуу гормоноор сэлбэх оролдлого. Самтла. Тэгэхэр зэрэг би танд хэлсэн шүү дээ. Та өөрөө хүсч байвал болон тий. Тэрнээсөөш хүсэхгүй л бас хэрэггүй л дээ. Би нэг туршилт хийж байгаа. Нээлтгэхүү дээ. Доктор зэрэг хамгаалах гал яваад байгаа. Хэрвээ та хүсвэл миний анхны үйлчлэгч байж болно шүү дээ.
Харин тийм ээ. Гэхдээ надад ч нэлээ сонирхолтой байгаа л да. Харин тэднэрт чинь бүр эхнээс нь л заах хэрэгтэй юм шиг санагдсан шүү. Тийм үү? Тэгэд хитэн настай юм. 18 таа шүү. 18 таа. 18. Би тэнд хэлсэн шүү дээ. Ярч хүчтэй. Царайлаг. Бидний үе. Тимсэг сайхан залгуч байсан шүү дээ. Одоо над чиг ч юм уу над чиг гэж дээ. Тэгж хэлсэн болохоос биш. Тэгтээ 18 таа гэж болно аа болно. Таны л өөрийн чинь бодол шүү дээ. Ер нь би өөрийнхөө төлөө явдаг юм өсгөхөд тайлтай шүү. Та ч нэлийн хөвгчлтэй хүн юм аа. Намаг одоо л хөөхдгүй байгаад ээж минь их санаан зовдөг юм шиг байна. А зүгээр сайхан цаг ирнэгээр бүгш алхаад байждаг юмсгүй. Би нэг дараа хийхээ ярих уу? Яг 3-7 оны дараа бүрдэр. За тийм. За баяртай. Баяртай. Чамд эвгүй байна уу? Гүү зүгээр ээ. Цагт хэрэгэд. Угаасаа анх үнтэй уулзах чинь эвгүй байд шүү дээ. Та урднаас үнтэй танилцж ирсэн юм уу? Гүү зүгээр сая ахтан тийг санагдахгүй юу? Тэгэхээр чамд бас тийм байж магадгүй гэж бодоод асуучихгүй юу? Түүнээс шилжих. Эсвэл танд эвгүй байгаа юм уу? Эвгүй ч гэж дээ зүгээр ахтан зүгээр заах ичмэр ч юм шиг санагдав. Орс хэлтэй юу? Баг зэрэг гатарлнаа. Англи. Жохол. Наач муу шүү. Одоо ч н хүнийг боловсрлоор нь дүгндэг цаг. Тэгэд хэл гэдэг чинь өөрөө хэрэгцээ болоод удаж шүү дээ. Спасибо. Пожалуйста. За, инлэгцчих яах. Чи ундаанаас өөр юм уух уу? Виски, вино. Үгүй. Би өөр юм уумар гэнэ. Тэгэд яг ямар? Гол юм аа ярих уу? Оо. Бид төр чинь хамгийн гол юм аа ярих амартчихад байгаа болсон шүү дээ.